олон энэ илчлэгдсэн хэрэгүүдийг шалгахгүй байгаа бас хуулийнхан байна. Ялахгүй байгаа бас хуулийнхан байна. Зарим нь ард түмний нүдэн дээр аричтай гэмээр ял шийдэхэд ногдвол цагаатгаж гаргаж байгаа хуулийнхан бас байна. Тийм учраас хууль зүйн дотоод хэргийн сайд томилогдсноос хойш хоёр чиглэлийн ажиллагаа бас дотороо хийж байгаа. Нэгдүгээр бохирдсон хуулийнхнаасаа сална гэдэг бие бодлогыг тууштай хийж байгаа. Томилогдсноос хойш би 30 хоногийн дотор сарын хугацаанд 30 орчим яг салбартаа ажиллаж байгаа хүмүүсийг толгойг өөрчилсөн. Гэхдээ би нэг зарлахгүйгээр өөрчилж хатуу шаардлага тавьж ажиллаж байгаа. Би тэр хүмүүст хугацаатай даалгавар өгч байгаа. Өөрсдөд нь ажлынхаа үр дүнгээр харуулах тэр тэнсэн гэж байдаг бол тэр тэнсэн харгалзах хугацаа өгж байгаа. Энэ хугацаанд үр дүн гаргахгүй бол хуулийн сайд хариуцлага тооцоошгүй гэдгийг сануулж дотооддоо би шаардж ажиллаж байгаа.